Үгийн сайхныг өөртөө хүртээ. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Үгийн сайхныг өөртөө хүртээ богино хэмжээний цувралуудын маань ээлжит нэгэн дугаар ороход бэлэн боллоо. Би энэ удаагийнхаа дугаараар талархал сэдвийг сонгож авлаа. Учир нь гэвэл бид амьдралдаа байгаа зүйлдээ энэ амьдралынхаа эрчимэнд ерөнхийдөө талархах нь ховор болсон. Тийм учраас аливаа зүйлдээ талархаад сурна гэдэг орчлон хорвоогоос авч байгаа зүйлийнхээ хариуд зүгээр л талархаад сурна гэдэг бол маш том чадвар гэж би хувьдаа боддог. Тийм учраас өөрийнхөө амьдралд ч гэсэндээ талархал гэдэг зүйлийг хэвшил болгохоор би хичээж байгаа нэгэн ээж байна. Талархаад сурна, талархсаны дараа бас энэ сэтгэл дотор байгаа нэг л гоё тийм цэлийсэн мэдрэмжийг танд төрүүлэх болно. Та бас амьдралдаа энэ талархлыг хэвшил болгоод үзээрэй. Танд амлаж байна. Таны сэтгэлийг маш сайхан онгойлгож өгөх болно гэж бодож байна. Тэгээд өөрийнхөө бас хийдэг, хэвшил болгохоор хичээж байгаа, өөрийнхөө амьдралдаа хэрэгжүүлж байгаа талархлаасаа зарим зүйлийг энэхүү бичлэгтээ орууллаа. Та бас өөрийнхөө ч гэсэн талархдаг зүйлүүдийг хэлээд хэвшүүлээд амьдралдаа бий болгоорой. Үнэхээр гайхалтай шүү. Орчлон ертөнцийн бүхий л зүйлд талархъя. Биднийг гэрэлтүүлж буй нар, сар, одонд талархъя. Амьсгалуулж буй агаарт талархъя. Төрсөн нутгийн уул овоондоо талархъя. Байнга ивээж байдагт баярлаад баршгүй. Тунгалаг гол мөрөн далай тэнгис биднийг ундайлж байдаг бүхий л зүйлдээ талархаж байна. Энэ хорвоод биднийг гэрэлтүүлж өгдөг нарандаа болон алдан шаргал цацрагт нь баярлалаа. Та минь байхгүй бол бид яаж амьдрах билээ? Баярлалаа. Ой мод бүхий л мод ургамлууддаа баярлалаа. Биднийг хүчил төрөгчөөр хангаж байдагт баярлалаа. Газар шороондоо талархъя. Бүх зүйлийг сайн сайхнаар зохицуулж байдаг орчлон ертөнцдөө талархъя. Энэ дэлхий дээр оршин буй амьтай бүхнийг хайр ивээлээрээ адислаж байдаг эх дэлхийдээ талархъя. Хур бороо цас оруулдаг үүлэндээ ч мөн талархъя. Өөрийн бүх зүйлдээ талархъя. Надад байгаа бүх ур чадвар авьяасандаа талархъя. Дотоодын сүнсэн биендээ талархъя. Ямар ч үед орж ирдэг зөв мэдрэмжэндээ талархъя. Хайртай хүнээ харж догдолж буй өөрийнхөө сэтгэлдээ талархъя. Амьд байгаагаа мэдрэх тэр мэдрэмжэндээ талархъя. Уйлаад сууж байгаадаа ч гэсэн мөн талархъя. Сэтгэл санаагаа онгойлгоод сайхан ярих найзтайдаа талархъя. Бүх дурсамжаа санаж чаддаг өөрийн оюун ухаандаа мөн тархиндаа талархъя. Үргэлж сайн сайхны төлөө тэмүүлж байдаг хүсэлдээ талархъя. Өөрөө өөртөө хайртай байдагтаа талархъя. Дотоод сүнсэн биендээ талархъя. Өөрийнхөө туушгүй занг засах гэж хичээж байгаа өөртөө талархъя. Ямар ч үед надтай хамт байдаг миний бүхий л зүйлд талархъя. Гэр бүлийн гишүүн бүртээ талархъя. Энэ хорвоод төрүүлж өгсөн ээж аавдаа талархъя. Хайртай эгчдээ бас талархъя. Тусалж дэмжиж хайрлаж байдагт нь талархъя. Надад заяасан хөөрхөн охиндоо талархъя. Надад байгаа хайртай ханьдаа талархъя. Хөөрхөн ээж аавынхаа аав ээж болох эмээ өвөөдөө талархъя. Ээждээ маш их хайртай шүү. Аз жаргалын дээд нь юм шүү. Тандаа талархъя. Аавдаа маш их хайртай шүү. Аз жаргалын ч гэсэн дээд минь юм шүү та талархъя. Хөөрхөн хүүхдүүддээ болон хөвгүүддээ талархъя. Хамгаас хайртай дүү нартаа талархъя. Хайртай бүхэндээ талархъя. Энэ хорвоод байгаа гэр бүлийн бүхий л гишүүддээ эрүүл байгаадаа талархъя. Орчлон ертөнцийг харж байгаа хоёр нүдэндээ талархъя. Амьсгалуулж байгаа уушгиндаа талархъя. Хүссэн газар руу минь хүргэж өгдөг хоёр. Эзэндээ талархъя. Бүх зүйлийг минь хийж өгдөг хоёр гарандаа талархъя. Дотор эрхтэн тав цул эрхтэндээ талархъя. Намайг амьд явуулж байгаа зүрхэндээ талархъя. Амт үнэр мэдэрч байгаадаа ч гэсэн талархъя. Хоолыг минь идэхэд тусалдаг шүдэндээ талархъя. Энэ цаг үед дуртай хөгжмөө сонсож чаддаг хоёр чихэндээ талархъя. Эрүүл саруул сэтгэж байгаа тархиндаа талархъя. Энэ үеинд бие минь тэр чигээрээ эрүүл байгаад талархъя. Өөрийн гэсэн бүх зүйлдээ талархъя. Надад заяасан хувь тавиландаа талархъя. Намайг гэсэн бүхэнд талархъя. Надад учирсан зовлон, бэрхшээл бүхэндээ талархъя. Надад мэдрэгдэх мэдрэмжиндээ талархъя. Өөрт заяасан бүхэндээ талархъя. Намайг ухааруулдаг алдаа бүхэндээ талархъя. Намайг хайрладаг хүн бүхэнд талархъя. Эрүүл саруул элэг бүтэн амьдралдаа талархъя. Ухаантай, эрүүл, эерэг хөөрхөн үр хүүхдүүддээ талархъя. Хажууд хайрлаж түшиг болсон аав ээждээ талархъя. Намайг хайрладаг, зэмлэдэг, хамт байдаг хайртай ханьдаа талархъя. Халуун дулаан орон байртай байгаадаа талархъя. Өмсөх хувцас, идэх хоолтой, элбэг дүүрэн байгаадаа талархъя. Өөрт минь заяасан бүхэндээ талархъя. Талархал гэдэг хязгааргүй. Юунд ч хүн талархаж болно. Байгаа зүйлдээ, байгаа сэтгэлдээ, оршин буйдаа, энэ цаг үед амьдарч буйдаа ч гэсэн талархана. Талархах сэтгэлтэй байна гэдэг өөрөө жинхэнэ талархал юм шүү. Ингээд та ч гэсэн өдөр болгон өөр өөрийнхөө байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байж талархаад үзээрэй. Та өөртэйгөө ярьж, өөрийн гэсэн үнэ цэнээ олж, талархлын үнэ цэнийн дараа та амар амгалан амьдарч үнэхээр жаргалтай байх болно шүү. Энэ удаагийн дугаар талархал байлаа. Дугаарыг минь сонссон танд дахин дахин баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай..